Ажлын хэсгийн даргаасаа асуух гээд байна. Ажлын хэсэг дээр бид нар энэ одоо ажлын хэсгээс гаргаж байгаа 3 саналын 3 дахь саналыг ярьсан. Тийм ээ. Ажлын хэсэг дээр үнэхээр энэ ориентацаа багсхыг дунд хугацааны бодлогын баримтчлэг дээр бид нар эдийн засгаа яаж тогтворжуулах гэж байгаа өсөлтөө хангах суйруудаа яаж одооноос бэлтгэх гэж байгаа ингээд энэ юм дээр засгийн газрын оруулж ирсэн санал дээр шахаж бас энэ тоонуудыг сайжруулах, тэнцлээ сайжруулах юм дээр санал нэг байсан. Та бид нар хамтаараа бүгдээрээ зүтгэж чаад өнөөдөр энэ тоог оруулж ирж байгаа. Гэхдээ нэг ярьсан юм дээр та дутуу анхаарсан байна. Бид юу гэж ярьсан гэхээр зарлагаа бол бид нар аль болохоор хамгийн дээд хэмжээгээр таньгаа хасъя. Гэхдээ орлого нэмэгдүүлэх, орлогоо сайжруулах талан дээр нь бид нар бас тоогоор шахалт өгье. Тэр тэнцвэржүүлсэн орлогын хэмжээг бид нар жилдээ 500 тэрбумаас 1 их найд хүргэж нэмэгдүүлье гэж бид нар ярьсан шүү дээ. А тэр тоогоо хийгээгүй одоогийн байж байгаагаар нь 300 тэрбум, 500 тэрбумаар л бид нар сая дахин баталчлаа шүү дээ. Тэгээ тэр ярьсан яриандэ хүрээгүй байж байж яриагүй байгаа та төсвийн бүх тусгай шаардлага 20 он хүртэл хойшлуулдаг гэж яриагүй юмыг ажлын хэсгийн санд болгож оруулж ирчаад ажлынхаа хэсгийн хурлч ирээгүй гэж загнаж болохгүй. Би байсан, надад зар нэрээгүй. Зар нэрсэн бол би хамгийн өтөвтэй бүх юмд орж байгаа гэшин гэдэг нэг дүрт хэлмээр байна. Тэгээд энэ орлого нэмэгдүүлэх юмн дээр ажлын хэсгийн барьсан байр суурин дээр та бас тууштай байгаад энэ тоогоо нэмэгдүүлэх шаардлага тавиач. Энийгээ яагаад ухарч ба гэдгийг хэлье. Хоёрдугаард одоогийн байж байгаа авч чадахгүй байгаа орлогынхаа төвлөрүүлэлтэн дээр сангийн яам яаж ажиллах гээд байгаа юм бэ? Өшөө ямар хувилбар байна вэ? Өчигдөр нүүрсний үн нэмэгдэж байгаа учраас гэдэг шаардлагыг бид нар ажлын хэсгээр ярьсан. Энэ бүх юм аа тууштай байж хамгаалаач. Энийгээ нэг тодорхой тайлбар дахиад хэлээд өгөөч. Яагаад ажлын хэсгээр яриаггүй санал дахиад гараад ирвэ?